За, өнөөдөр тавтан дээрээ ногоо тарих гээд, дийл гээд нөгөө нэг хурмал тарих гээд, энэ ногоо тарих бэлдсэн байна. Хөрсөн бэлдсэн. Энэ бол нодлон жилийн ногоон байцаа. Энэ жил дахиад ургана. Ингээд зай зайтай бэлдээд, тэг энэ дээр үрээ, энэ жижиг үрээ ингээ хийгээд, тэгээд сайн өсөлж өгнө. За, балкон дээр ийм жижиг помидор тарихыг зааж өгье. Эхлээд помидорныхоо ийм жижиг үрээдэг цөөхөн энийг ийм жижиг савнд ингээд жоохоо ингээд хөрс хийгээд, тэрийг жоохоо ингээд дарцсан хөрсөн дээр ингээд тарааж өгөөд, тэгээд дээрээс нь баг зэрэг хөрсөөр чад өгнө. Тэрийг тэгээд дулаан газар өсөлтөн байлгаад услаад, тэгээд үндэслээд ирэхээр нь салгаж аваад 25 см-ийн зайтай газар өөр том савнд юм уу эсвэл гадаа хөрсөн дээр тариад помидор ургалдаг байгаа шүү.